За эсийн бүтцийн талаар жоох ярилцъя. Бид эсийн дотор болдог үйл явцын талаар маш олон бичлэг хийж байсан боловч зөвэрл эсийн тухай түүний доторх бүтцүүдийн талаар видео хичээл хараахан хийгээгүй байгаа. За юунаас эхэлвэл зөв бэ гэхээр би энд нэг эсийн мембран зуръя. Ер нь эсийн өсі мембранаас эхлэхэн зүйтэй. Яагаад гэвэл мембран нь эсийг гадаад орчноос тусгаарлаж байдаг гол үндсэн бүтцүүдээс төр. Энэ бол үндсэндээ эсийг тодорхойлдог гол зүйл нь. Хохмхоо мембраны тусцтайгаар эсгэдэг жижигхэн бүр жижигхэн бүтц мэн бий болдог. За би энд тэмдэглэж бичье. Эсийн мембран. Ингээд бүх эсэд эсийн мембран байдаг байх нь. Эсийг тодорхойлдог маш чухал нэг гол зүйл бол ДНХ юм. ДНХ гэдэг видео хичээл дээр бид трансляц, транскрипц болон амьд оргинизмыг тодорхойлдог бүх бүтц явцын талаар тайлбарласныг үзсэн байхаа. За энэ бол ДНХ юм. Тэгэхээр бүх эсэд ДНХ байдаг байна. Одоо би ДНХ амьд организмыг ямар организм бэ гэдгийг хэрхэн тодорхойлдог талаар нариусгаж ярихгүй юм. Тэр талаар би ДНХ гэдэг хичээл дээр тайлбарласан байгаа. За юу таач бүх эсэд ДНХ байдаг байх нь. Энэ хичээл маань үндсэндээ эсийн антомийн тухай хичээл юм. Гэхдээ бид эсийн үйл ажиллагаа руу төлхүү ярина. Учир нь бид эсийн эргэнт цэрүүд тус бүр яг ямар ажил хийдэгэд их хэрэгтэй байна. За энд би ДНХ-ыг зуръя. Энэ бол ДНХ. Энийн хормотийн хэлбрээрээ байгаа богд энд мөн бага хэмжээний уурга байна. За хормотын гэдэг нь ДНХ-ийн ирчлээ судалсан нарийн утаслаг хэлбэрт бүтц гэдгийг өмнөх хичээлдээр яарсан бэлээ. Бүх амьд организмд биш л дээ. Бид эукаритын тухай төлхүү яриад байна. Эу ухраэт болон програт эсүүдийн ялгааны талаар эхлээд багц зэрэг тодруулъя. Энэ эсийг зурж байхдаа би дотор нь ДНХе зурсан. Энэ бүтц баг ургамал амтны бүх эсэд байдаг. Эн эсэ энд ярдөө ДНХе болон эсийн мембраныг зурсан байна. Одоо энд маш том ялгаа гарч ирнэ. Ихэнх эсүүд нь ДНХегийнхээ гадуур мембран бүрхүүлтэй байдаг өгөө. Энэ нь Хормотиник эс юм босд хэсгүүдээс тусгаарлаж байдаг. Ингиж үүссэн бүтцийг эсийн бөөм гэднээр нэрлэнэ. За би энийг маш том ялгаа гэж хэлсэн. Учир нь зарим эсийг харахад бөөмтэй, харин зарим эсийг харахад бөөмгүй байдаг. Тийм учраас хүмүүс эсийг хараад аа энэ чинь эсийг ангилах зөв арга юм байна гэж хэлсэн. Өөрөөр хэлвэл бөөмтэй эсийг эукарит гэдэг. Эу гэдгэн жинхэн харион гэдгэн бөөм гэсэн утгатайг үлээ. Миний зурсан энэ эс бол эу харат гэсэн юм байна. Харин бөөмгүй байвал түүний прократис гэдэрлэнэ. Про гэдэг нь урдэл, ухтвар гэсэн харин гэдгэн, гэдгэн бөөм гэсэн. За прократ буюу бөөмгүй эс. Прократисийн хоёр гол төлөөлөгч байдаг. Өөрөөр хэлбэл прократисыг хоёр том бүлэгт хуваана. Тэдгээр нь ням буюу бактер Нөгөө нэгэн, Әрхэ Әрхэн, Әрхэг, нэг нь архей юм. Архей нь маш сонирхолтой бичил биетэн. Бид тэдний тухай маш баг зүйлийг мэднэ. Уг нь бид архейг нэг төрлийн нян гэж үздэг байсан боловч одоо бол өөр төрлийн бичил биетийн юм гэдгийг бүрэн зөвшөёрсөн. Тэгэхээр хувьслын хувьд аваад үзвэл үунийг эукариот, бактери болон архей гэж ангилах нь илүү тохиромжтой юм. Энэ талаар дараа нь дэлгэрэнгуй үзнэ гэхдээ одоо би эвкэрад хийсийн тухай ярина. Учир нь энэ нь илүү том, мөн илүү нарийн нийлмэл бүтэцтэй. Эвкэрад бүтэцтэй амьд биетэд ургамал, амтэн, хүн бид өөрсдөө моо мом босоо зарим амьд биетүүд ордог. Эднэр бол бид бүхний сайн мэддэг амьд биетүүд юм. Тэгэхээр буцаад эсийн антон бүтэц рүүгээ очицгаая. За бидэнд ДНХ байгаа. Энэ нь МРН хэрүү мэдээлэл хуулагддаг гэдгийг мэднэ. Энэ процессыг транскрипц гэднээр илэрдэг. Тэр МРН хэн боомосоо гараад ребосом дээр очиж уурагт мэдээлэл хөрвүүлдэг бөгөөд үунийг бид трансляц гэднээр нэрлэдэг үлээ. Тэгэхээр ребосом нь эс дотор хөвж байдаг бүрдэл бөгөөд бусад мембрант бүтцэд холбогдмол байдлаар ч байдаг. За эдгээр нь ребосомууд юм. Энэ худинхэн эмрийн хэр хуульбарлагдаж дараа нь эмрийн хэр боомос гарч ребосом дээр уургийн бүтцэд хөрвж байгаа нь ямарч ойлгомжгүй байж магадгүй. Энэ талар дараа илүү дэлгэрэнгүй үзэх болохоор санаа зовтолтгүй. Би энэ видео хичээлээр та бүхэнд ерөнхий зураглалыг өгөх юм тулд бүх бүтцүүд э төвлөрч ярих болно. ДНХ-ийн мэдээлэл уургт хөрвснөр мэдээлэл эсийн бүхий л хэсгүүдээр хэрэглэгдэх боломжтой болно гэсэн. Нэг сонирхолтой зүйл нь энэ рибосомууд нь уурагaas мөн цайштал бол эринхээгээс тогтно. Тэгэхээр эндээс нэг асуулт урган гарч ирнэ. Эдгээр рибосомууч хаанаас үүсдэг юм бол? Зарим нь өөр бусад рибосомдэр үүссэн уурагаас үүсдэг. Нөгөө талаас эринхээ болон рибосомыг нийлүүлээд Илүү дэлгэрүүлэт харуул да нэг томоохон масыг үүсгдэг. Энд зарим уургууд байх үеэд үүн дээр бэхлэгдсэн уургууд байна. Эмрийнхээ нууцлалын мэдээллийг ДНХгээс ребосом руу дамжуулах үед харин ребосомтой холбогдсоноор ребосомын РРНХ гэсэн бүтц үүсч энэ нь ребосомын бүтцэд оролцдог. За эдгээр нь бүгд бөөм доторх бөөмхөн дотор үүсдэг. За энд байгаа зүйлийг бөөмхөн гэн. Энэ нь мембранаар тусгаарлагдсан тусдаа эргэнтэнцэр биш юм. Анх нэг микроскопоор хараад хүмүүс энд нэг зангилаа байна. Энэ нь магадгүй эсийн төв байх гэж байсан. Гэхдээ энэ нь ДНХ болон РНХг агуулсан нэгт бүтц байсан бөгөөд энд рибосомыг үүсгдэг. Рибосомын РНХ үүсдэг. Энэ нь микроскопор машинэгт нийлмэл харагдсан учраас хүмүүс энийг тусдаа нэрээр нэрлэхээр шийдсэн. Гэвтий энэ нь ямар нэгэн мембранаар тусгаарлагдаагүй, бас тусдаа биедаасан эргэжтэнцэр биш юм. Энэ бол зүгээр машинэгт баглагдсан өөрөг болон эм мэрэгхэ юм.